За guys. Би аймар юм. За. Одоо штэ хэрхэн ингээд одоо байгаа brainrot-оос илүү сайн brainrot болох за аймар амархан. Азтай байвал бүр divine авч болно. Яг хоо тэгээд азгүй бол тэгэл сайн brainrot за азтай бол divine. За азгүй байсан ч гэсэн бүр ийм brainrot иддэг болж байна хардаа. 251-ээр идэг. Тэгээд 250-аар бүр 34 QM-ээр хийдэг ийм brainrot иддэг болж байна заа. За тэгэхийн тулд штэ ингэнэ. Одоо ямар ч хамаагүй нэг 2 common аваа заяа. Ямар ч нэг хамаагүй 2 common аваад энэ хоёрыг аваад. За ямар ч хамаагүй 2 common авснаа энэ хоёроо тавьчаад яана. Одоо энэ хоёроо сайжруулна. Одоо энэ хоёроо штэ бараг зүгээр аймар сайжруулна. Байгаа бараг бүх мөнгөөрөө сайжруулсан. Энэ бүр аймар техник. Бүр одоо бүр хүмүүс аймар их ашиглаж байгаа техник юм. Яг бас хямдхан биш ээ, бас хямдхан биш. Яа, тэгэл хямдхан биш гэсэн бас ер нь аймар ашигтай байх болно. Бас ашигтай байх болно шүү. Тэр тулах шүү сайн дөө. Оо би мөнгө болч за тулах чи та. Oh no, тэр миний мөнгө хүрэхгүй байна. Аа. No, миний мөнгө хүрдэггүй нэ. За яг. Ямар ч энэ хоёрыг авчаад за одоо дахиад нэг celestial хэрэгтэй. Тэгэж Celestial хүртэл би хүлээгээд ээ. Okay guys. Celeste төрөхөөр уулзъя. За guys. 10 секундын дараа төрлөө. Эйо. 10 секундын дараа Celestial маань төрлөө. За төрсөө. Oh no. Нутаад. За энэ lightning арай хурдаар даахгүй хаа. Үе. Хурдлаар хурдлаар хурдлаар. Энэ lightning ирч. Вэки ваки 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 ваки. Эж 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 эж. Сая амжих байсан да. За яах вэ яах вэ? Оо, Emerald. Ой бачи, Emerald. Emerald Alessio байна. Oh my god, Emerald Alessio. Emerald Alessio байна на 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 на. За одоо үхэж болохгүй шүү гол нь. Хурлаачтай. За. За Emerald Alessio. Дарж байгаа энэ бас Emerald. Тэгэхээр энэ бас 35 34 QN хийж болох боломжтой. За энийг бас жоохон сайжруулж байна. Яг нэг 50 level хүргэчихье. За 60 level хүргэчихье. За 6 7 level хүргэе. Oh no. Одоо энэ Алисыг аваад зөө. Тэнд хоёр өндөр level тэй brainrot аваад тэгээд хоёр энэ нэг эхлээ хийгээд тэгээд дараа нь энийг зөө. Тэгээд энэ 72 level тэй Celestial байгаа штэ. Одоо харж. Dupe гэнэ үү? А? What? Би хоёр brainrot болчлоо. Би хоёр дүг дүг emerald дүг дүг болчих юм. За. За азтай бол dupe лж бас болох юм шиг байна. Би ямар ч ажил dupe лж энэ хоёрыг. За энэ хоёрыг одоо upgrade хийгээд. Хардаа. Бүр хоёр Celestial болж болно шүү дээ. Тэгээ хоёулаа тэгээд бүр 40 хэдэн quad хийдэг, quad хийдэг. Бүр галзуу байгаа ч дээ guys. Юу болоод байна? Тэгээ харж байгаа чинь бүр ийм байна. За одоо хааш дээ. Харж guys guys. You feel like a common. What the fuck? Oh, what the fuck? Байж байж bro байж. За UF lucky block болсон. За level 76 байсан. Юу өгөх нөө юу өгөх нөө? Celeste Celeste. Оо! Харж байгаа шүү дээ. Би азтай залуу. А юу вэ? За энийг бас нэг ихэд бохирдлээ. За энийг одоо барьж аваа заяа. Энийг бас барьж аваад хоёр дүг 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 аваад. Юу вэ? За аваад. Одоо гурлаг энийг шийчээ. Оо. Бум бум бомбани. Юу? Нэг хүн. Аа, нэг хүн. Энэ одоо хэр бол? Oh no! Би яг тийм чи яагаад зогсож байгаа? За, тэгээд энэ үрээд бичлэгээ өндөрлөе. Лайк болон subscribe дараарай..